За юу guys, өнөөдөр юм ширээдлээ Yoshiro болон Astral хоёртой Hide the Body гэдэг энэ тоглоомыг тоглох чинь. За юу ч гэсэн хэдүүлээ орж ирсэн байна. За лоб за хүрээ дээр хүрээ дээр. За энэ map дээр 5 он players дээр 3 create дээр нь болохоор ингээд за. За ороорой. За юу ч гэсэн за юу ингээд болчлоо. Тэ. За. За guys гэж чи ёо. Bruh. Bruh. Хасаа орчлоо штэ за. Ёо дахиад. Нэхэ. За guys юу ч гэсэн хэдүүлээ ороод ирсэн. За яг сая нэг хүн ороод юу ч fail-члээ. Яшир орохгүй те. За энийг өө яач вэ энэ? Өө fuck. За. Яаж онгойлгох юм бол? Аа зүгээр нэвтлээ орч шít. Өө би ямар тэнэг юм бэ? Элэ хутгаа. За бүл. Нуугаач. Нуу. Ой нуу. Нуу. No bro. Энэ харагдлаа өө, энэ харагдлаа. За юу ч гэсэн болцсон байхаа. Болцсон байхаа. Хутга байна уу нэ? Хутга. За. За юу ч гэсэн юу ярьчлаа? Болчих шиг боллоо. Найзыг нь 19 Robux-аар гэх юм байна. Гэхдээ бид битгий давар гэж хэлье. Бүлэд би бүлэд бүрэд би бүлэд бүрэд би бүлэд бүрэд. Хүний хүн гар шир шин сукрамон есохтэй. За. Өө энэний ард нь бол яах юм бэ шүү. Алах юм шүү дээ. Энэний ард нь шүү guys. Энэний ард нь бол бүр алах юм байна. Эсвэл энийг онгойлгоод за надаа өгөөрэй. За юу хүнээ алчин надад өгнө шүү guys. Okay. Байж. Бүл. Бүлэнгүүлээ надад өг. Бра. Надад ч харлаа. Өөр газар тавиа. Оо nice, за болцсон. Оо би авъя гэж хэлсэн чи болсонгүй. Мэ scammer. Би та нарт өрх тавина. Yeah. Ингээл болоо гинэ. Юу ч зүгээр энэ байшингийн зүгээр юу л нийчих юм байна л. Зүгээр яг энэ easy mode дээр нэг болохоор харахгүй л хальт. За. Easy байгаа үстэй ха энэ. Угаасаа энэ чи easy дээр нь байгаа штэ bro. За. За хэн бүлүүлмээр байна? Хэн надад алуулах вэ гэж. За ер нь бол бид нар бол ер нь ерөөсөө алдаа ер нь бол гаргахгүй явж байна. Би 3 настай ш. Одоо энэ лөө гинэ. Ок. За ийшээ их юм байна. Тэгэхгүй бол ийшээгээ одоо багтахгүй болохоор. За одоо шууд би явчихсан хутгаа бариа явж. За гарч ирэнгүүт л хаана байна? За одоо гарч ирэхээр нь дууссан юм бах та.. Гараад ч матч. За, бүлцэн шүү авраа авраа. Ширэн чи наадахаа нууж чадах юм уу? Easy easy easy. Алаагш. What, яасан? Уг нь гайгүй л ялна шүү. Хутга яач юу? What? Хутга алга болчлоо. Easy гэж. За, энэ авир чи хутга бас хайчваа. Хутга яач шүү guys. Ой. Ха? Алга болоош. What the fuck? За. За, тэгээ алга болцсон level байх юм байна л. Чи хүнээ яаж ялах юм бол доо гэж. Эсвэл зүгээр сандлаар шидээ алчих юм байна тий. Аа, ок. Easy л гэдэг. Man guy-уд бол easy л гэдэг. Оо guys, одоо нэрээ хутга алга болцсон. Одоо энүүгээр ална тий. Олдооч. Элэ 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 элэ. Өө, бүр гэр мэрлээ ороо ямар даварцсан байна уу? Оо, биш ээ. Мэ. Алцсан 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 алцсан. Алцсанаа guys, алцсан алцсан алцсан. No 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 no. Guys, яа хаана нух вэ хаана нух вэ хаана нух вэ? Guys, наадах аваач аваач аваач. Йоо, Astral W. Йоо, ямар амар сандрав. Easy л гэж. За, юу ч гэсэн юм шидээ алчиж болох юм шүү guys. Энийг бол мэдлээ. Хутга glitch лэгдчихвэл сандал бол аминд орох юм байна. Сандлаар шидэж ална шүү guys. Сандлан дээр битгий үзээрэй. За, одоо би ингээ бэлдье. Ингээ суудаг нь яад юм болоо? Bro, chill. Би 2 настай гэснээс. За, одоо шин. За, дараагийн раунд нь. За, хүн явсан. Хүн явсан guys. Хүн явсан. Өө ээ, энэ сандал аваад. Bro. Энэ Яширатай наалдаанаас. Агуу. Шид шид. А, над руу өгчлөө. Лээ. Алида. Байж та guys, байж та, байж та, байж та. Мэ. Өө, би буруу дээр нь дарчлаа. Алцсан, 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 алцсан. Алцсан. Мэн гаюуд бол санал шидэж алахыг бол мэдэхгүй л ах шиг байна. Тийм байна. Нэр өөрийгөө харж болд юм биш. Энэ яг нэг хэдэн баахан цогцснууд байгаа л болсон гинэ. Stranger. Нэг зураг даруулчих. Зураг даруулъя. Зураг даруулъя guys. Yes. Эли, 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 эли. За, болцсон, болцсон. За, болцсон. Yeah. За, дахиад дарчих. Yeah. Done, done. We are done. За. За, юу ч гэсэн энэ бол амархан л тоглоом байна. Yeah, амархан амархан. Энээс өөр амархан тоглоом гэж байхгүй. Яг энэ hard mode эдгээр нь тавьчвал бол хэцүү л хол та, гэхдээ л easy нь бол нэрээ л easy юм байна. Саналаа бэлдэрээ. Бүүм. Алцсан, алцсан, алцсан. Алчлаа. Хүүе. Манай астрал оны шилдэг цогц нугч байна. Yeah. Манай оны шилдэг цогц нугч. Энэ баригдах болов. Энэ хөлийн далд хийя. Хөлийн далд. Өө, чи шивнэж ярихаа болдоо юм лайт юм бэ. Бас чи ярихгүй за юу. Юу нэ? Human Hunters гэж. Өө, энэ хөлөн гарчвал за энд ингээ би зогсчээ. За, баригдахгүй байхаа. Манай оны шилдэг цогцсногчийн цогцыг яах гэдэг юм бэ? За, бололтоо гэж. Ингээ нуучи, нуучи, нуучи. Энийг нуухгүй бол энэ нэг гачингаа энэ олчих юм шиг. Өөй! Малаа! Үе! Нуугаач! Астрал бро, нуугаач! Нуугаач! За, энэ баригдвал нэрээ яана. Аа, за болцсон, болцсон, болцсон. За, энэ хөл нь харагдаж байгаа ч гэсэн easy гэж. Оны шилдэг нуугч. Яа. Оны шилдэг цогцос нуугч. Damn. Yeah, болсон. Ой, та нар ширээгээ яагаад ингэж тавиад байгаа юм? Энэ ширээ ч уг нь ямар ч хэрэггүй шүү. Тэгээс хүний алаарай. За. Одоо өөр газар нууя. Йоо, оны шилдэг цогцос нуугч. Yeah. Одоо энэ өвснүүд ингээ өвөл болонгуут нэр баахан цогц харуул харагдаал. Энэ тоглоом дээр өвөл болж байвал тэгэл саб юм отох юм байна уу? За, энэ бол тэ гоё л байна. Гоё л байна гэж. За, энэ тоглоом бол нэлээн хэцүү биш. Амархан ч биш тоглоом байна. Тэгээ guys, тэгээ дараагийн бичлэгэн дээр ингээд ит гурваар ч юм уу эсвэл надаар ч юм уу ингээд ямар тоглоом тоглуулахаа ингээ хэлээрэй за. Би ингээд яана. Одоо ингээд юу яа? Одоо тэр чинь тоглож үзсэн гэсэн юм уу? Гэтэ би Grow Garden Steal Brainrot гээд ингээд хүмүүсийн мэддэг тоглоомуудыг л тоглохгүй шүү за юу. Угаасаа би өөрөө мэддэг болохоор та нар миний мэддэггүй тоглоомнуудыг санал болгоорой. Коммент хэсэг дээр бичээрэй. Yeah. За, тэгээд бол энэ тоглоом л гэдэг. За. Гарчлаа штэ гэж. Аа, хай хай. Яшаараа гарчлаа. Зүгээрээ. Хоёулаах л болно штэ. Оны шилдэг нуугч, олонний шилдэг сандал шидэгч хоёр ээ. Ална штэ. За. Алцсан, алцсан. Алчлаа. Бро, алцсан. Аа. Би амар залхуу тавь ингээд заавал хүнээр I'm sorry гэж. No. Чиний над sorry гарч би яа дээ. За, би нэг юм авдар, нэг юм авдар. Найз нь ирэхээс өмнө энүүгээр нуучих. Дээр нь энийг тавиал. Oh fuck. Дээр нь дэвсье, дээр нь дэвсье. Оо, би та зүгээр байл та. А, зүгээр байгаа нэ. Бро, энэ харагдчих юм шүү. Чи хүн алахаа болих хэрэгтэй гэж. Битгий гэнэ ок ок. Ок ок бро. Яа нуу гэнэ ок. За. Гэ нуу. Энэ бид хоёр шээж чинь цаашаа яв. Yeah. За, энэ тоглоом үнэхээр амархан. Жоохон сандруулдаг л болохоос. Тэр чинь гэлнэ. Get off. Энэ тоглоом ер нь төгсгөлтэй болов. Одоо хэр 99 night шиг нь одоо хэдэн өдөр бол болж чадах. Энэ одоо хэдэн цогц баригдуулахгүй чадахтай л адилхан юм байна да. За bro, хоёулаа ингэнэ. Энэ цогцнуудыг шатаа. За манай хүн онын шилдэг алагч болсон юм шиг байна. За нуугаарай, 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 нуугаарай. За Main guy харцгаая. Main guy нэгхэн шүүгээнийхээ нэг хаалгыг нь онгойлгохгүйгээр явах гэж байх шиг байна. Bro, 15 секунд эхэлчихлээ. За, хүү хүүе хийгээч. Oh my God. Оо, болцсон уу? Оо наа би уг нь бараг заас хожигчлаа даа л гэж бодсон чинь. W. За энэ тоглоом. За энэ тоглоом гэвэл дөө. Насаа гэнэ юу насаа? За гарч ирэнгүүт нь шууд ална те. А нааша гэнэ. Аа. Энэ яг зогсоод байна. Энэ найзынхаа юм. Наа. Наа энэ доор юу ч байхгүй, чи яваач чи. Чи найзыгаа үнэрлэж чинь гэж утсан уу? Нааш манай нохойны баас байсан юм. Окей, йоо. Наач нь илүү дээ байхгүй. Харин тийм. Энд миний нохойны баас үнэрч чинь танай найз чинь нохойны баас шиг үнэртэй байсан болохоор чи энд байгаад байгаа юм. Тийм биз дээ. Яг одоо яв. Yeah. Yes. Уй. За, энэ гайг өөрийг нь алчиж болох уу? Тэгвэл ч гоё бол байх та. Уснаа харсан юм шүү. Чам авч явнаа. Яас яасан гинэ чи. Манай гэрт очиод ээ. Манай нохойны баасыг үнэрчээд ээ. Яадаг гинэ чи? Зайл чи. Яв чи. Окей. Арасаа. Сандлаар цохин татмаа. Гүн хэ. What? Өө чи манай гэрт ирчээ яах гээд юу гээд буцаад байна ээ? Лаго шээ. Ма энийг харч. Энэ чиний нохойны баастууд байгаа сте. Аа, lag this game. За guys, тэгээ энэ тоглоом юу ч гэсэн юу ч гэсэн glitch энд орчлоо. Гэхдээ бид хоёр ер нь бол нэлээд олон цогцснууд нууж чадсан. Аа, бараг 700 гаруй. За guys, тэгээд нэг нэмэх бичлэг байлаа. Тэгээд таалагдсан бол like, comment, subscribe дараарай. За bye.